түрэл тав ачаал нь 50% нэмэгдээд үнэхээр авилгатаал тэм тэмцгийг үл энэ төрөөр шийддэг дарын гарын үсгээр шийддэг элдв янзын хаалттай хаалтгүй тендерээр шийддэг шууд нууц гэрээгээр хийгддэг энэ бүх зүйл чинь багсчааж энэ авилга чинь буурдаг юм уу энэ мөнгө чинь ингээд энэ авилгыг хэрвээ тэр хурд ургамал гэвэл авилгынхаа хөрсийг тэжээгээд өгдөг төрн томроод өгдөг төсвөн томроод өгдөг төр алуун хаах чинь ихтэй дэдэг татвар нь нэмэгдээд өгдөг ингээд энэ талд нь авилгатаа тэмцэнэ гэдэг байгаа чинь яг ямар бодлого юм бэ энэ зүгээр жүжиг юм биш үү үнэхээр та ерөнхий сайд бодтоогоор авилгатаа тэмцэнэ гэж байгаа бол энэ олон төрийн алуун хаагч энэ татврын ачаалал эдийн засагт эзэлж байгаа төрийнхөө төсвийнхөө хэмжээг бууруулахгүйгээр энэ бүх авилгын тэмцэл гэдэг чинь зүгээр л жүжиг болж энэ цаасан дээр бодлого дээр чинь жүжиг болж орж ирээд байна шүү дээ үнэхээр л авилгатаа тэмцгий гэж байгаа бол авилгатаа тэмцгий гэж байгаа бол энд дарга нараар шийддэг элдв янзын халтаа халтгүй тендерээр зарладаг тэр энэ бүхний чинь л үр дүн тэр ногоон автобус энэ бүх үр дүн тэр нүүрсний тендер хулгай энэ бүхний үр дүн тэр төрийн өмчт олон том том хөнгөлтгүй компаниудын санхүүгийн асуудлууд энэний цаана л гарч ирж байгаа шүү дээ тэгэхээр ерөнхий сайдаас асуух гэжсэн асуулт бол та авилгатаа жинхнээсээ тэмцээд байгаа мó нөгөө дөрөв эсгсэн артчил гэдэг шиг дөрөв эсгэж тэмцээд байгаа мó энэ бодлогын тэр үзүү өрчин энэ төсөв дээр угна суусан бол бодтоогоор Монгол улсын засгийн газар Оюрдны засгийн газар Оюрдны ерөнхий сайд бодтоогоор авилгатаа тэмцэж байгаа юм байна гэдэг энэ бодлого харагдах байлаа. Энийн дээр хариулт өгөөч гэж л асуух юм. Тэгэхээр нэгэнт өөрөө байхгүй болохоор одоо хариулт хэн нэгнээс хариулт хэрэггүй. Энийг одоо санал гэж бол ингээд үзэл яваарай. Өөрөөс нь асууё. За санал гинэ. Өөрөөс нь асууя гинэ. За жахлан сайд хариул. За зөвх төрлөгчийн асуултанд хариулъя. Та их л хол төрж явна да. Оюрдны ерөнхий сайдын засгийн газар энэ 70 том эдийн засгаар тэмцээд, энэ авилгатаа тэмцээд, уул уурхайн энэ том мафудтай тэмцээд төсвийн орлого 4.9 их найдар 2 жил дамнаад нэмчихэд байгаа шүү. Энэ боломжууд өмнө нь ч байсан. Энийг бид нар төсөл рүү татаж оруулж ирч чадсан юм. Авилгатаа тэмцсэн, энэ 70 эдийн засгаар тэмцсэн, энэ 70 эдийн засгийг цааш нь 70 авах явж хадгалах гэс тэр том хүчтэй тэмцсэний үр дүнд энэ боломжууд гарч ирсэн юм. Энэ боломжийг хамгийн ихний одоо боломжоор нь тэтгэмж цалингаар төсвийн бодлогоор дамжуулж айл өрхөд оруулсан юм. Та энэнд одоо орсоогүй байх гэж би найдаж байна. Ийм үр дүнгууд гарч ирсэн. Энэ нь өөрөө төсөв дээр ингэж орж ирж байгаа. Цааш таач орно, цааш таач нэмэгдэнэ. Цааш таач энэ 70 эдийн засгийг ил болгож төсөв дээр оруулж ирнэ, орлого болгоно. Цалин дэвтэр дэвтэр хэмжээр бид зардлаа нэмнэ. Айл өрхөд оруулна. Тэр боломж нь энэ юм байна. Бид нэгч төргний одоо нэгч хувийн татвар оролт одоо энэ суур татварууд дээр бол нэмээгүй шүү. Зөвхөн одоо хувийн орлогын татвар өснө нэмэгдэж байгаа. Одоо өндөр орлоготой хэсгээр л маш бага хэмжээгээр ингэж нэмэгдсэн байна. А энэ одоо төсвийн орлого нэмэгдэж байгаа чинь харин яг таны хэлцээснээс эсрэгээр авилгатаа тэмцэж энэ 70 эдийн засгийг ил болгосноор татвар төлөлтийн суурь нэмэгдсэн байхгүй юу? Ил тод болоод тэр суурь нэмэгдээд орлого нэмэгдсэн юм байна. Энийг та одоо бизнесмэнүүд амархан ойлгож байгаа хэрэг ингэж бодож байна. Төсөв та рекорд гэж хэлэх юм. Та дотоодын үнэтэй төв рекорд тогтоогоод амжилттай тэлээд байгааг яагаад дуртахгүй вэ? Тэрний чинь 3-1 дээр нь төсөв байсаар л ирсэн, 10 жил явж ирсэн, арцсан нам барьж явах бас л тийм арцаатай байсан. Тэр арцаагаа одоо барьсаар л байгаа. 74 их найд дотоодын үнэтэй төв болж байна. Энүүний 3-1 дээр 35-36% дээр төсөв мэн явж байгаа. Хүн ам өсөж байна. Хүн өсөхийн хэрээр төрийн үйлчлэгээ басалдаг, тэлдэгдэг. Төрийн үйлчлэгээ дэлхийн хэрээр төрийн албан агч нар дээр ачааллууд нэмэгдэж ирж байгаа. За харин энэ дээр бид одоо цаашдаа төрийн албаны тоог одоо илүү цомхон болох, илүү одоо цахимжуулах энэ бодлогыг цаашдаа үргэлжлүүлэн аль болох одоо хувийн хвшлэр одоо төр хувийн хвшлэр түншлэр ч юм уу энэ боломж бизнесүүдийн тийш нь гаргаж өгөөд одоо хувийн хвшлэр нь одоо хэлгүүлэх энэ бодлогыг цаашдаа одоо огт туртаа үргэлжлүүлнэ гэж ингэж бодж байгаа.
энэ энэ дагуу ч одоо төсөв явж байгаа. Цогтгэрлэх шин тодруулга 1 минут. Цогтгэрлэх шин тодруулга 1 минут. За, жохлон сай тэр тооны өсөлтийн тухай яриад байна. Би тэр хувь процентын өсөлтийн тухай яриад байна л да. 2016 онд төсвийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хэмжээ 20 хэдэн хувь руу орчихсон байсан. 20 хэдэн хувь руу. Та тэрийг санаж байгаа бах. Өнөөдөр 37%. Тэг их баг тоо биш. Энэ төрөөр шийддэг мөнгө Монголын засгийн чинь 20 хэдэн хувь байсан 37% болчлоо. Би энэ рекордыг хэлсэн. Энэ мөнгөнд үнэнийн дээр яриагүй. Одоо тэр 27 их найдад чинь бас яриагүй. Тэгэхээр энэ бүгдийн чинь цаана л энэ Монгол нутагтаар явж байгаа энэ бүх мөнгөний эргэлтийн чинь дийлэнхийн 50% нь одоо бараг дарагнар шийддэг бол улам л болоод байдаг, улам томроод байдаг, хувь процент нь нэмэгдээд байдаг. Тэгээд энэ талд нь авилгатай тэмцэнэ гэдэг чинь угаасаа л авилга гарна үстэ энд. Угаасаа л авилга гарна штэ энд. Энд ирэн гайх зүйл байхгүй штэ. Ингичээд тэр Монгол улсыг бүгдийн шоронжуулах гэгэн бол ингичээл одоо нэг баах. За. Нэмж хариулах юм уу? Болцсон уу? За, жохлон сайд. Тэгэхээр шүү хаана ямар харсан юм те би одоо энэ дээр тоогоо хараал сууж байна. 2007 оноос эхлээл 35 36 37 одоо доктортой ингэж явж ирсэн байгаа. Тэгээ энэ харьцаагаар бид барьж байгаа. За ер нь бол төсвийн энэ тоотоо маргалдаж байгаагаар бид дотоодын бүтээгдэхүүн байна. Нэг хүн ногд үндэсний орлого байна ер нь яаж тэлж байгаа вэ гэдгийг хэлэх сан хардаг байх хэрэгтэй шүү. 1990 онд $300 байсан. Дотоод үнэтэй нэг хүн ногд үндэсний орлого эргэжил $60,000 төрнө. 22 онд $50,000 үрсэн, 23 онд $50,400 болно. 24 онд $60,000 өрн. За бид 2030 он үртэл буюу энэ дунд хугацааны сэргэлтийн бодлогын үр дүнд нэг хүн ногд үндэсний орлогыг $100,000 хүрнэ гэж ийм зорилт тавиад ингээд ажиллаад явж байгаа юм. Хэдүүлээ энэ тоон дээр одоо ярьж энэ үр дүн гарч ийн үү? За энэ одоо 85 ганнибал гэсэн асуултаас